UBS List-тэй шинэ хөглөг эхлүүлж байгаа үзэгч та бүхэндээ баярлалаа. Ингээ кофе цай нэвтрүүлгээрээ та бүхэндээ хэрэгтэй мэдээлэл болон сонирхолтой ярилцлагыг хүргэдэг байгаа. Ингээд өнөөдөр хүрэлцэн ирсэн зочдоо та бүхэндээ танилцуулъя. За би Education төвийн захирал Болд Эрдэнэ. За мөн боловсролын төвийн менежер Ган Чимэг. За спорт академийн захирал Төр Мандах нар хүрэлцэн ирсэн байна. Та бүхэндээ өглөөний мэнд хүргэе. За маш гоё зуны уур амьсгалтаа орж ирсэн байна. Тэгээд зург телевиз үзэж байгаа үзэгч та бүхэн бас яг анхаарлаа хандуулаарай гэж хэлмээр энэ зун бас тэг хүүхдүүдээ зуны амралтыг нь үр ашигтай тий үр дүнтэй бас байлгах үүднээс маш сайхан мэдээллийг та бүхэндээ хүргэх гэж байна. Тэгээд би Education төв маань бас яг хүүхдүүдэд зориулаад бас англи хэлний сургалтаас гадна зуны юм кемпиг бас ажилуулдаг байгаа. Энэ нь бол хүүхдүүдэд бас спортоор хичээллэх тий ямар нэгэн сайхан дурсамж үлдээх юм сайхан хөтөлбөрт арга хэмжээнүүдийг ингээ явуулдаг байгаа. Тэгэхээр энэ зуны бас яг одоо илсэлт тий хөтөлбөрийн талаар бас ярилцъя. За тэгэхээр би боловсролын төвөөс бол хүүхдүүдийн за зуны амралтаар за хүүхд хөгжлийн процессыуд бол явуулдаг. За энэ жилийн үед бол одоо зуслан сургалт, за мөн танхим сургалт гэсэн байдлаар бол хоёр одоо газар тийм ээ үйл ажиллагаа явуулахар бол ерөнхийдөө бэлдээ тийм. За зуслан сургалтын үед бол мэдээж чи нөгөө англи хэлний вакуум сургалттай гэдгээр арай онцлог. Хүүхдүүд одоо зусланд очиод нөгөө амраад тоглоодахаас илүүтэйгээр англи хэлээ үзэн. За дээрэс нь нөгөө урлаг спортын өөрийн хөгжүүлэх хүүхний тийм ээ. За 1-10 оногт бол хүүхд маань айгүй завгүй маш гоё одоо байгальд амранга англи хэлээ давхар сурчаад байна. За 7 оногийн хувьд ер нь бол англи хэлний хичээлүүд бол орно. За бид нар өмнө бол бараг шүн 2-3 цаг хүртэл тэр хүүхдүүд хичээл хийдэг. Яг тэр нөгөө зарчим нь вакуум сургалт гэдэг утгаараа. Тэгээ зарим эцэгчүүд бас ингээд 7 оны хугацаанд бараг англи хэл сурах юм уу гэж яриад байдаг. Гэтэл нөгөө манай 7 оны хөтөлбөр нь болохоор зүгээр эхний нэг өдөр ч юм уу нэг 2 цаг дотор нөгөө англи хэлний 26 цагийг тийм үү ганцхан цагийн дотор заачдаг. Ийм тусгай арга хөтөлбөрөөр явдаг учраас 7 хоногийн ийм одоо тасралтгүй хичээл бол хүүхдүүдүүд бол маш их одоо олон жилийн бараг хөтөлбөрийг бол агуулсан. Ийм одоо орчуулгын арга дээр тулгуурлууч бол явдаг. За танхим сургалтын үед бол одоо 6 сарын 17-ноос бас эхлэх гэж байна. За энэ дээр мөн одоо ганц дан англи хэлээр бол 21 хоног явж болно. За эсвэл волейбол англи хэл хоссон байдлаар 7 хоногийн 6 өдрийг завгүй байдлаар өнгөрөөж болно. Нэг өдөр волейболдо явна, нэг өдөр англи хэлсэндээ явна гэсэн үг. Ер нь бол за ингээд ер нь бидний хувьд бол би summer camp, за би боловсролын төвийн зуны сургалтууд бол одоо авахд бол бэлэн. За гэхдээ мэдээж одоо бигийн хөтөлбөр бол бус та сараа онцгой байдаг гэдэг утгаараа яг хүүхд рүүгээ чиглэсэн гэдэг утгаараа бол ая онцгой байдаг. За дээрэс нь цуслангийн маань хөтөлбөр бол дандаа хүүхдийн одоо нөгөө ажиглалын арманыг ялгаруулах дандаа юм гоё хөтөлбөрүүдийг боловсруулдаг учраас одоо хүүхдүүд маань ч одоо маш их одоо итэхтэй хамрагддаг, ээж аваад маш ерөнхийдөө итэхтэй хамрагддаг. Энэ жилийн үед бол одоо манай эсэлт бол айгүй их тэхэлсэн шүү дээ. Өглөөс ингээд хүмүүс уцастал бүртгүүлээл яасан. За сая бол ингээд эсэлт ихтэй бол аль хэдийн 3-4 дөрөөр хэлж бол дүүрчихсэн. За 1-2 дөрөөр хэлж бол одоо маш өндөр одоо бараг 20-30 хүүхдэл бараг авахар одоо үлдсэн байгаа ах ерөн суудл нь бол. Тэгээ ер нь бол бүртгэл бол нэлээд давуу дүүрчихсэн явж байгаа. Сая таны хэлснээр ажилтай хүүхдүүд ингээд шөнө 2 цаг хүртэл хичээл хийдэг гэдэг. Энэ нас нэг яг хүүхдүүдийн хувьд бол хичээл хийгээл тэр шүн суух нь ингээ хичээл хийхээр нэг дургуу тэ нэг ингээ залхуутай юм шиг санагддаг л да. Тэрийг ингээ хийж ин гэхээр бас тэ энэ хөтөлбөр маань маш сонирхолтой юм гэж харагдчихэв л да. Яг хөө эхлээд нөгөө хүүхдүүч ингээ хичээл нь хамраа шууд очичхороо тэгэл ёо ингээл ээж аав нь зарим нь хутлаа хийж байгаа болчтой байхгүй. Минийхөө сайхан амарчаад байгаа гэвэл гэхдээ нөгөө ээж аавынх нь зориг юу гэдэг вэ гэхээр мэдээж нөгөө англи хэлтэй гэдгийг мэдчихэж байгаа учраас нөгөө шахдаг гэдэг нь зарим нь судалцсан байгаа шүү дээ. Тэгээ явах. Зарим хүүхдүүд нь ирээд шүн нууцаар өрөөндөө ороод унтчихна. Тэгээ хүүгээ босоод ирнэ шүү дээ тийч. Тэгээд хүүхдүүд ойл нэг ихний өдрөө. Тэгээд нөгөө хичээлээ ойлгочоод ингээд хар сүүл рүүгээ нөгөө чи араманд орно шүү дээ. Хоёр дахь өдрөөсөө шүн оройт яагаад оройтод байх вэ? Нөгөө чи өдөр чи өөрсдөө сайхан гараад гадуур тоглож байгаа. Нөгөө хичээлээ оройт болчихсон байхгүй. Тэгээ нөгөө хичээлээ яс хийсэн хүмүүс бол эрт амарчдаг. А тэнгүүт нөгөө чи яг одоо тэр темпээ мэд тэнгүүтээ маргааш асна. Яг нөгөө даалгавраа маш хурдан хийгээл үгээ шалгууллаа. За нөгөө эсэмэсээгээ бичээл буцаж англиар асуугдаал яриад ингээд яваад ирэхээр орой нөгөө хүүхдүүд өөрсдөө бас тоглох цагийг гаргадаг гэсэн. За энэ жилийн үед бол бид нар орой ер нь бол өдрийн 3 сегментэр хичээл орж байгаа. За өглөө өдөр орой 5 цагаас орох хичээл бол оруулахгүй 5 цагаас орох хүүхдүүдэд дандаа
хамраа нь өдөр бас амралтын цагтай байгаа. За хичээл бол улам ингэ боловсруулаа орж байгаа учраас хүүхдүүдээ бид нар ямар ч хэсэг хичээлээ заагаад араас нь дандаа орчуулгуудыг хийлгүүлээл тийм ээ. А хоцрогдлын нь бол бүрэн арилгана гэж ерөнхийдөө бодоод үз. За ингээд таваас хойш бол бид нар нөгөө сайхан хоолцаанд орчоод орой эморлын цаг гэдэг ерөнхийдөө тийм ээ. Тэгээ энэ жил бол хүүхдүүдэд зориулсан туслан дээр бол бид нар маш их төвтэй байгуулалтуудыг хийж гээ. Одоо эхнээсээ ингээд юмнууд нь буугаад тэнд одоо баригдах нь баригдаал засагдах нь засагдаал ингээд явж байгаа юм л. Ямар ч юм манай туслан дээр бол нэгт бол байгалийн орчин гэдэг тэр зүйлд хүүхдүүд очиод бол нэлээ гой татагдан. За дээрэс нь тэр нөгөө одоо бодёрч одоо ярьж байгаа нөгөө эморлынх нь болонгийн нуурт гаргаж өгч засчих нь шүү дээ. Одоо ингээд ямар ч гэсэн 10 хоногийн хугацаанд бол маш их гой ажиглалтай ороод хүүхдүүд бол явнаа гэж. Ер нь бол ээж аавар маань эхний нэгдүгээр хилчэнд одоо жишээлбэл бүртгүүлж зарим нь бол ингээд 1-2 дугаар хилчэг дараалал шууд явна. Тэндээ шууд үлдэнэ гэдэг байдлаар ерөнхийдөө бол бүртгүүлж байгаа юм. Тэгээ одоо яг ингээд хүүхдүүдийн зуны амралтыг маш үр бүтээлтэй өнгөрүүлэх зорилготой одоо стандартыг маш өндөр түвшинд тийм хөтөлбөрийг зохион байгуулалт ингээ хийж байгаа нь маш гоё санагдчихэ. Тэгээ дээрэс нь одоо яг энэ хотод байгаа хүүхдүүд бол бас яг тий хоттой сургалтын төвдөө явахтаа бас зүгээр явахгүй тий бас бол англи хэлээ бас мэрэгшүүлэнгээ хажуугаар нас спортоор хичээлж юм л та. Тэр бас их сонирхолтой санагдчихэ. Ингээ өнжөөд явж байгаа гэдэг нь. Тий хэрэг одоо манай англи хэл болон ойлгол хосолсон гэдэг хөтөлбөр бас зарлагдсан байгаа. Тэр нь болохоор нэг 21 хоног хугацаанд 7 хоног 6 өдөрт нь англи хэл болиолыг хам бэлтгэл даамрагдаад хичээл даамрагдаад явах тийм хөтөлбөрүүд бас зарлагдсан байна. Тэгээд тэрний хажуугаас нэг тэр хөтөлбөрүүд бас нэлийн бас багш нараараа бас сайн шахаж өгч байгаа. Хүмүүс чинь нэг зуны хугацаанд бас илүү бусдаасаа сайжрахын тулд ингээд бэлтгэлтэй амрагдаад болиолыг англилтэй сургалтанд амрагдаад явах хөсөлтэй байдаг учраас тэрэндээ бас ингээд хүүхдүүдэд зориулаа хөтөлбөрүүдээ бас нэлийн шаху дэршмжүүлсэн одоо бэлтгэлтэй хүмүүний тиймэрхүү хөтөлбөртөөр ингээд хөтөлбөрүүдээ бас зарлагдсан байгаа. Тэгээд дан ойлвол бас хүүхдүүд манд англи бас жоохон заасан чи бас дан ойлвол бас илүү хөгжүүлье гэсэн тийм хүсэлтэй хүүхдүүд бас байгаа. Тэдэрдээ бас зориулаад ирээд 7 хоногийн нийт 5 удаагийн бэлтгэл дандаа заалын бэлтгэл нь орно. Тэгээд дээрэс нь нэмэлтээр бас түнгээ атлетик бие ерөнхий хөгжлийг бас хөгжүүлсэн төлөвлөлтүүд бас ороод явах тийм хөтөлбөрт байгаа. Дээрэс нэмэлтээр бас хүүхдүүдийг аль болох одоо яаж өсөж хөгжүүлэх үү? Өсөө бүр ингээд өлөөлт бүр улам дуртай болох улам өгжүүлэх тийм талаар бас нэмэлт бас хөтөлбөрүүд бас боловсруулад энэ жилийн одоо зуны хөтөлбөрүүд бас нэмэлтээр бас оруулсан байгаа. Зөвхөн одоо хүүхдүүд бас уудахгүйгээр тий англи хэл үзээ зогсохгүй бас тий спортоор хичээлээд бие биелдраа бас хөгжүүлээд ингээ явна гэдэг бол хүүхдүүд яг энэ зуны амралтанд бол маш хэрэгтэй юм болоо. Тэгээд дээрэс нь бас одоо яг одоо хичээл амраад тэгээд нэг энэ өөр нийгмээс дахиад нэг өөр тийм орчин үүсгээд найз нөхдөд болоод ингээ явна гэдэг бол бас нэг юм одоо өөр тийм орчин үзээд ирэхээр мэрэгчлээ сонгох ч юм уу ямар нэгэн байдлаар дөхөн болдог болов уу гэж бодож байна л та. Манай боловсролын төвийн маань гол онцлог нь өөрөөр хэлбэл англи хэл, волейбол, замун дээрээс нь хөгжлийн хөтөлбөр нэмж оруулж ирдгээрээ ер нь бол бусдаас илүү онцгой гэж бид бүхэн хардаг л та. За тэгэхээр зуны маань хувьд одоо эцэгчүүд маань бас яг сайн мэдээллийг бас хараахан бас аваагүй байгаа бол яг мэдээллийг дахиад дэлгэрэнгүй хүрэхэд манай би боловсролын төв маань энэ зун би summer camp за би одоо би боловсролын төв дээрээ буюу хотод танхимын сургалтаар дан англи хэл за эсвэл волейбол англи хэл хосолсон. За мөн манайх ч би спорт академ гээд дан би спорт академ маань дан волейбол гэсэн хөтөлбөрүүдээр ерөнхийдөө зарлагдсан байна. Өөрөөр хэлбэл эцэгчүүд асран хамгаалагчд маань хүүхэдтэй одоо өөрт тохирсон тухайн одоо энэ зундаа тохирсон хөтөлбөрийг сонгох одоо боломжуудыг нээж өгч ин гэсэн үг л дээ. За мэдээж хэрэг хүүхдүүд маань маш олон сарыг одоо хотод тээ одоо тоостой орчинд маш их хичээлээр нүдүүлж завгүй байлаа л да. За тэгэхээр манай цуслан маань энэ жилийн хувьд одоо өөрөөр хэлбэл одоо тэр тухайн орчинд буюу байгальд тээ маш гоё үзэсгэлэнтэй тэр газар хүүхдүүдээ хөгжүүлэхийг зорж маш эртнээс одоо бэлтэж ажиллаж эхэлсэн л дээ. За эцэгчүүдийн маань гол санаа зовс асуудал нэг бол яхааргүй аюулгүй байдал гэдэг те. За тэгвэл манайх аюулгүй байдал дээр яаж ажиллаж байна гэхээр яг мэрэгчлийн байгууллагуудаас зөвлөгөө аваад хамтарч ажиллаж байгаагаар маш давуу талтай байгаа. За бид бүхэн яг одоо ингээд хөтөлбөрүүдээ одоо ингээд эхнээс нь ингээд баталж явах орondo өөрсдөө ч баг тэндээ нэг удаа тоглож үзэж болох уу гэж өдөрлөгөөд та хэлээ л те. Маш гоё гоё Монголд байхгүй тийм гоё зүйлсүүдийг оруулж ирж байгаагаар маш гоё давуу талтай байгаа. Тэгэхээр хүүхдүүд маань ерөөсө уйдах завгүй дээрээс нь маш их мэдлэг боловсролыг авсан ийм гайхалтай өдрүүд өнгөрнө гэдэгт бол итгэлтэй байна.
Одоо яалтчгүй бас ингээд сүүлийн үед хүүхдүүд утасны хамааралтай болж байна л да. Тэг ингээд ерөөсөө чөлөө цагаа өөр ямар нэг юм байхгүй. Яг хөө мэдээж үзэж байгаа юмнууд нас өөрсдийн хөгжүүлэх тийм контент юмнууд байна л да. Гэхдээ энэ одоо юунаас холдохын тулд ингээд бүтэн 10 хоногийн турш тий. За дахиад сурна гэж байгаа хүүхдүүд бол бүр ингээд 20 хоногийн турш барыг явах нь өртэй. Тэг энэ зүйлээс нас салгаж одоо тий өөр сонирхлын бас нээж ингэж яах гэдэг бол зуны кемпт бас яалтчгүй явах л ёстой юм шиг санагдаж байна л да. Тэр яг одоо үгүй нөгөө ганцхан Монгол гэхээс илүү дэлхийн нийтийн тахал болчлоо шүү дээ. Нөгөө одоо цахим орчин, тий уцсны хэрэглээ гэдэг. Одоо гадны орнууд хүртэл яг ээж аваудын тэмцэж байгаа бол процесс бол уцсны. Энд ихтэй одоо юу гэдэг бидний хувьд бол өөрсдөр хүртэл аваад үзээ л да тий. Бид нар яг үндэ одоо юу гэдэг уцсаа ингээд чаашаа хийчихээ бид нар ингээд сууч чадахгүй л ахгүй яг үнэ гээл. Тэгэхээр нэгэнт одоо бид нар нийгэм рүү шилжээд орсон энэ нэг том шилжилтийг одоо зөвөр тийм ээ одоо зохицуулж явахгүй бол нэг хаамаар ингээд уцсыг хорн хязгаарлал ингээд хүүхдүүдтэйгээ дайтаал улам ингээд хүүхдүүдэд стресстүүлээд бухимдуулаад ахын орно. Ядахтаа одоо үнэхээр хүүхдүүдэд юу гэдэг бид нар завдлын хичээлдэр очиод хүүхдүүд бол айхтар уцсаа оролдохгүй шүү дээ. За ингээд хичээлээсээ тарж ирлээ хүүхд манай ганц хоёр цаг уцсаа оролддог ч юм уу хоол цагаа идчихэд дараагийн завгүй байх хөтөлбөрт нь хамруулдаг байх. За ингээд нөгөө бэлтгэл сургуульд нь хамрагдаад ирэхээр нөгөө 2-оос 3 цаг хүүхд манд тийм ээ бэлтгэл сургуульд нь хамрагдаад. За ингээд гэртэ ирээл хоол ундаа идэв. Тэгэхээр бид нар өөрсдөө нөгөө цагийн менежмент гэдэг асуудлуудыг айгүй эцэгчүүд маань анхаарах хэрэгтэй. Тиймээс бүх хүүхдүүдийг ингээд адилхан төвшөнд тийм ээ хичээлээ одоо нөгөө утсаа инг утсаа гэдэг яг тийм тохиол амар гардаг байхгүй. Утсыг наваа шидэх тохиолдол гарна. Дөнгө нөгөө хүүхд оо уучлаарай гэхгүй шээ. Улам ингээд дэрсэлдэх асуудлууд өдр үүсв. Тэгэхээр хүүхдийн сэтгэл зүйн онцлог дээр тохирсон байдлаар сургалтын арга техникийг боловсруулах, хүүхдийн сэтгэл зүйн онцлог дээр тохирлон одоо бид нар ярилцах гэдэг процесс одоо манай бие боловсролын төвд бол маш өргөн явагддаг. За сая хүртэл ингээд манай одоо жилийн хөтөлбөр дээр одоо манай доктор, профессор тийм ээ одоо том сэтгэл судлаач багш багаараа ирж ажиллаж байгаа. Улирал болгоо ирж. За ингээд сая ингээд хүүхдүүдийг дүгнэл за Монголын хүүхдүүдийн одоо энэ ерөнхий босон сургуулийн хүүхдүүдийн бие боловсролын төвийн хүүхдүүдийн судалгаа ингээд харьцуулаад үзэхэд эцэгчүүдэд маш гоё мэдээ өгч байгаа юм л тэр нь юу вэ нөхөр за бие боловсролын төвд явж байгаа хүүхдүүдийн сэтгэл зүйн онцлогийн хувьд бол тийм ээ маш гоё доктортай байна. За дээрээс нь хүүхдүүдийн төлөвшөл анхаарах одоо энэ сэтгэл зүйн нэг онцлог шүү. Энэ бол маш өндөр түвшинд гарч байна тийм ээ. За энд одоо судалгаа ингээд хийхэд бол одоо баяртай байна гэсэн сая тэр хаалтан дээр бас ээж аваад тэр юугаа тайлгэмж байгаа нь бас айгүй гоё санаа. Яг тэгэхээр манай эцсийн үед хэд л одоо жилийн хугацаанд нийт бид нар 40 эд бараг 50 даг тийм 1300 сая төгсөж байгаа шүү дээ. Манайхаар ч 1300-аад суралцагч. Тэгэхэд эцсийнх нь хувь нь 92%. Тэгэхээр жилийн хугацаанд 92% тэр олон ангийн хүмүүс 92% эцсийн бүртгэлтэй байна гэдэг маань ирээд нь шүү дээ. Тэр хүмүүс сонирхолтой байгаад байна тийм ээ. За ингээд бид нар ч хүүхдүүдийнхаа хичээлийн дундур нөгөө юу гэдэг уйдахгүй байх үднэс лекцүүд жижиг лекцүүд нөгөө мотивашн юмнууд орно. Дээрэс нь нөгөө хүүхдүүдээ хөгжих талын юмнууд аюу хийдэг учраас хүүхдүүд аюу дуртай ингээ хичээлээ хийгээд ерөнхийд бол яваад байдаг. Тэгээд яг энэ одоо юун дээрээс тулгуурлаад одоо энэ хүүхдүүдийн уцсны хэрэглээ сэтгэл зүй бүх процессыг дэрн бид нар тулгуурлаа ингээ хөтөлбөр олсуулсан бага учраас за тэнд очиод угийн сүлжээ олохгүй тий байхгүй. Тий тэгэхээр угийн дэга автоматар да гэхдээ нөгөө хүүхдүүдийг юу гэдгийг утасгүй байгаа учраас бид нар хүүхдүүдээ уйдахгүй байх гэдэг зарчим. Тэгвэл дээш хараад уйдаа тэгтчүүл бас яг хэцүү тийм. Тэр утгаараа бол ер нь манай бүх хөтөлбөр хүүхдийн сэтгэл зүйн онцлог дээр бол тохирсон. Ийм хөтөлбөртэй байна. 10 хоногийн турш явж байгаа тий одоо бусад туслангууд бол нэг 7 хоног байх шиг байгаа. Тэгээ танаах бас хөтөлбөрийнхөө дагуу бас онцлогтой байх шиг байна л да 10 хоног. Тэр дунд нь мэдээж хүүхдүүдийн эцэг их нь нөгөө ингээд санаа зовоол тий эргэлт гээд ингээд бодгох л тий эргэлт байдаг болов. За манай цуслан сургалтын манд хувьд энэ жил маш онцлогтой байгаа гэж төрүүлсэн тий хүүхдүүд маань хүүхдүүдээ бид нар богонтой аяллаар авч явна. Төмөр зам дээрээс бид нар заав яг одоо бидний өмссөн байгаа инфо дуулгийг бид нар бүх хүүхдүүдтэй билэглэж байгаа. Тэгээд одоо энэ харагдаж байгаа. Манай би summer campaign маань одоо бичонки юм басан байгаа. Тэгээд нөгөө зарим эцэгчүүд манай Facebook чатаар ч юм уу комментар асууж ирсэн. Заавал гадаад паспорт авсан байх хэрэгтэй. Энэ гадаад паспорт бол биш. Зөвхөн хүүхдүүдтэй бэлгэлж байгаа юм хөрх юм байгаа. Тэгэхээр багш нартайгаа адилхан юм футбол хөмсгөн байх, бичонк маань авах нь байна. За тэгээд бид нар төмөр зам дээрээс хүүхдүүдээ аваад богонд аялалхийн. За ер нь бол зарим хүүхдүүд маань богонд одоо сууж үзээгүй аялал тавьж үзээгүй байдаг. За тэгвэл манайх энэ боломжийг нээж өгч байгаа. За мөн дээрэс нь одоо 10 хоногийн хөтөлбөр яагаад зарлагдсан бэ
гэхлээр яг хөтөлбөрийнхаа дагуу бид бүх 10 хоногоо баталж өгсөн байгаа тийм. За маш олон судалгаанд суурилж агаад үр дүнгээ харж агаад гэсэн. За эцэгчүүд маань санаа зовно мэдээж асуудал тийм. Хүүхдүүдэд 10 хоног бидэрт даатгаад явуулчлаа. За тэгэхээр за яг 10 хоногийн хугацаанд хүүхдүүдэд эрхийг өсөж байгаа бид бүхэн нээлттэй байлгаж өгж байгаа. Гэхдээ уулзалтын хугацаа 30 минутаас сэтрэхгүй гэдэг хатуу шаардлага тавьдаг. Ер нь бол манайх гэрээгээ ч гэсэн маш хатуугаар тавьдаг л та гэрээгээ байгуулдаг. За учир нь тухайн хүүхдгийг бид бүхэн 10 хоног цусланд аваачиад бид бүхэн үр дүнтэй тухайн хүүхдэд өөрчлөлтийг одоо өгөх үднээс бид бүхэн хүүхдүүдийг авч явж байгаа. А за түүнээс биш зүгээр 10 хоног тэнд байх гайгүй шүү дээ тий. Бид ч бүхэн бид ч бас хүүхдүүдтэй үр дүнг гаргаад тэр үр дүнг хараад бид бүхний хувьд маш том одоо аз жаргал байдаг шүү дээ. За тэгэхээр эцэгчүүд маань магадгүй богоноор ирээд одоо тий бид бүхэн тасаж яваад за одоо бид нар бүхэн яг гоё гэр барьж гин. Цэслэн дээрээ ээж амартаа зориулаад тий. Ер нь манай цуслангийн бас давуу тал нь энэ жил захирал маань бас хэлээ экстрим тал руугаа замун дээрээс нь сүү цагаа идэ Монгол ахуйтай танилцах бас өдрлгүүдийг гаргаж өгч онцлог байгаад байгаа. Зарим хүмүүс манд бараг л яг өгдөө баяг тэр болгон одоо тий гой сайхан газар ахトゥ хамаатан садан бараг байдаггүй. За зундаа гадагш авчдаг ч юм уу байдаг. Тэнгүүд одоо гадаадаас маш их хэцэгчүүд толбогдож байна л та хүүхдээ явуулах гэсэн юм аа тий. Хөдөө хамаатан садан байхгүй ингээд танаа цуслан сонгож байна гэд. Бүх л цогц хөтөлбөрүүдийг бид бүхэн самар кемптэй одоо шингээж өгж байгаагаараа давуу талгаа. Тэгэхээр хэцэгчүүд маань нээлттэй байна. Яг өнгөрсөн жилийн үед бол өмнөх жилүүдээр манайх ч нэг цусан ч Улаанбаатар хотод баруун салаанд байрлаж байсан. Тэгээ тэр маань яа харахгүй нөх хүүхдийнхээ бид нар ачаалал дийлж чадахгүй. Тэгээ энэ жилийн үед бол ингээд 2-3 дахин өгсөн чадлаар хүүхдүүдээ өсгөж авч байгаа. Тэгээ энд бол хийж авнаар ойрхон машинтай ирээл яваад өгдөг гэдэг тийм. А тэгээ тэнд болохоор яг заримдаа нөгөө бороотой учраас нөгөө зүү хараагийн хөрсч өөр айгүй тэг зөөлөн шттэ. Тэгэхээр нөгөө шавар шавхаа ихтэй гэдэг учраас зарим үед үнэхээр нөгөө жоохон гайлын ганц хөөхт мөхт нөгөө ээж аваадын ирэхүүд ээ шттэ. Ээж авнаар хагсаа бүтсэнэр ч юм уу нэг эргээд очих гээд байдаг. Энд бол машинда сууж байгаа ч юм уу саатанд уулзаж байгаа шууд яваад өгнө. А зүү хараараа арай жоохон зайтай болчихоо учраас бид нар энэ жил нөгөө ээж авнартаа зориулаад тэ тусдаа одоо Монгол гэр бариад гэхдээ хонохгүй л тэ. Өдөр ингээд нөгөө дараагийн богоноор нь хэрэг явах цаг хүртэл нь тэ. Ямар ч сайхан гоё хэвлээ цай маяа за өрөн мөрөн борц морц бүх юм бэлэн байлгаа шүү гэдэг. Ийм нөгөө ээж авнартаа хүртэл нөгөө юу бэлдэж байгаа ер нь бол тэ. Хамаагүй ирээд явж болно. Гэхдээ нөгөө бид нар өмнө нь болохоор нөгөө хүүхдийн бүсгээд айхтар нөгөө цуслуу бол эцэгчүүдийн нэвтрүүлдэг байсан. Тэгэхээр зарим нь аалаа шүү дээ. Та нар яарчаад ингээд биднийг оруулахгүй гээд байгаа ингээл тий. Бид нар ч сүултээ шорох хэрүүл хийхэд за ороо та үүсгэ. Анхаасаа угын нэг зарчим байгаа шүү дээ. Хүүхдийн цуслангийн бүс рүү эцэг их одоо гадны хүн нэвтрүүлэхгүй гэдэг асуудал үүсчихэдэг тий. Тэгээ тийм юм аасаа энэ жилийн үед бол гэхдээ бас тусдаа нөгөө гэр мэртэ өөр юм байгаа болохоор давгүй та хүлээж авна. Манай боловсролын маань төвийн хувьд хүүхдүүд маань одоо ер нь бол эцэгчүүд айл алах ингээл нөгөө тархинтны мэхгэл мэдлэг боловсролыг олох гээд байдгаас гадна миний анзаарч байгаа зүйл нь бие махбодын хөгжилтөнд төдийл анхаарахгүй байгаа юм шиг харагдаад байгаа ээж өнөвд гэдэг ч юм уу тий. А тэнгууд манай боловсролын төвийн маань одоо бас би спорт актив маань хамт одоо ингээд орж ирж байгаа маань өөрөө маш давуу талтай байгаад байгаа. Яг хүүхдийнхаа яг бие махбодын одоо хөгжил гэдэг чинь өөрөө бараг л одоо мэдлэг боловсролтой дүүцэхүү хэмжээний чухал зүйл байгаад байгаа. Гэ тэгэхээр манай би боловсролын төв маань тэр одоо энэ жилийн хувьд би самар кемптер хамтарч одоо ингээд хоцсон хөтөлбөр орж ирж байгаа маш давуу талтай байгаад байгаа. Учир нь юу гэх юм бол одоо хоолцсон хичээлэг хүртэл орж ирж байгаа тий. Тухайн сар насны хүүхд гэдэлтгүй ер нь одоо ингээд жоохон нод манд хүртэл бөмбөг шидэл тий. Тэр хүүхд цаавал мундаг волейболч болох аалтгүй би тэндээс юу харж ийнө гэхээр тэр спортоос хүүхд төлөвшөл хүмүүжлийг олж авч идэг өөрөө хэрхэн яаж зөв хооллох вэ? Эцэгчүүд асран хамгаалагчд өглөөл идэг тий чи юм хоол идэх гэсэн ингүүл чи өндөр болно тий энийг чи ногоо гэдэх хэрэгтэй гэд хүчлээд идэгээс яг нарийн учир шалтгааны тэр хүүхдүүд бол энцээч ойлгохооргүй насан дээрээ байж идэг. Тэгэхээр энэ зөвлөдүүдийг багшаа дарнаас одоо дамжуулж олох нэг зүйтэй санагдсан л да тийм ээ. Тий эргээд спортоор дамжуулаад дан ганц нэг одоо буцад өвчнөөс сэргийлэн хөдөлгөөний дутагдал бас нэг таргалалт бас их байгаа шүү дээ хүмүүсийн дунд. Тэрнээс бас сэргийлэх тийм олон спортоор дамжуулаад олон тийм эрэг зүйлүүд бас авах боломжтой байгаа. Тэгээд энэ бүхний ингээд одоо хүмүүс та бүхэн бол эцэгчүүд бас одоо зориулаад ингээд хөтөлбөрүүд бас боловсруулсан байх. Би сая бодлоо да яг энэ одоо хөтөлбөртөө ялангуяа энэ зуны кемпт бол яг ганц хүүхдтэй ээж аваад бол бүр явуулах шаардлагатай мэн гэж бодогдлоо. Яагаад тэгэхээр хүүхдүүд ингээ ганцаараа байдаг те ихчдөө ингээ нэг олоолаа биш хүүхдүүд ер нь нэг юм жоохон жожиг болчихдээ шүү дээ. Тэгээ нэг юм найз нөхд мэдээж анги дээр бол байдаг л бах. Тэгээ зуны туршрал бол зайлшгүй явуулах зоригтой шууд явуулаад ер нь 10 хоног ингээл
Яг нийгмийн тэ хүүхдүүдийн өөр орчинд ингээд бас гоё ингээд хоорондоо найзлаад явуулах нь зөв юм болов уу гэж бодлоо та. Цэгчүүд гэрээ их гээд ирж хат бид нөө мэдээлэл зөвлөгөө өгж хат дууцаад бараг 30-40 минут цаг ярах тохиолдол байдаг л да. Тэгэхээр юу ихлээр бийг нь даалгах гэж байгаа юм аа ерөөсөө тийм ингээд ерөөсөө анх удаа явж байгаа ингээд зүгээр 11 бидэрт даатахчих гэдэг үг хэлдэг ерөөсөө. Тэгээд эцэгчүүд маш дуртай хүлээж авдаг ингээд маш гоё үр дүнтэй болсон байна. Эргээ та бүхэндөө баярлаа гэдэг үгийг сонсгол хамгийн сайхан байдаг та. Амар цэрэгт явуулах шиг зэрэг сүртэй юм ярина шүү дээ. Йоо зүгээр зэрэг ажралын орон лөө тийм маш гоё орчин тэр хүүхдүүдийн тэр дуу хангасан тийм баяр хөөр хөгжил тэр дуу хөгжин бужиг наадгаа тийм гоё орчноор явуулах гэж зарим ихцэг ихчүүд нь тэгээ өгч төр үртлийн үглээ танах ялаа шумуулынхаа асуудлыг яаш шийдэж чи бид нар гайхаж таасан шүү дээ. Гэхдээ чи одоо юу хитэн сая тэр ялаа шумуулын чи бид нар одоо яалтай бид одоо сэс үлэлцэлтэй нэш ямар тэгээд байгаль байгалаараа бүх юм органикарал байна гэдэг. За хамгийн гол нь зөвөр бидний хувьд бол нөгөө хүүхдүүд цусланд явахаараа жоох үлдэхгүй дээдэг тийм нөгөө цагийн олонд орохороо нөгөө өсөө нөгөө хөрөгшнөөс ингээсээр сурцсан байдаг ш. Тэгэхээр бидний хувьд бол тэр асуудал дээр айгүй маш их анхаарал хандуулдаг хүүхдүүдийн үед тийм нарийн боо моо одоо ингээд бэлэн тавьчих. За ингээд хоол ундыг бол маш өндөр порцоор өдр хүүхдүүд өгдөг. Зарим нь одоо нэмээл идчихэл байдаг. Ер нь тэр өсөх гэдэг асуудал бол манай цусланд их байдаг. Тийм ээ. За тэрнээр бол өстой нэг бардам хоолгон дээр бол өстой манайх чаа. За дээрэс нь бол нөгөө хүүхдийн аюулгүй байдал гэж байгаа тийм хүмүүс одоо ингээл танаах гэдэг үү дээрлэхэд итэр явддаг уу өдр гэл тийм манайх одоо үнэхээр нэг хатуу гэрээ хийгээд үнэхээр хүүхдүүдийг хоорондоо нэг тийм байлгахгүй анханасаа бид нар өөрсдөө зохицуулаад өгчдөг. Одоогийн байдлаар энэ олон жил одоо бид нар дээр явахд нэг хүүхдэд нэг нэгээ зодож аваад зодтолцсон тохиолдол гарсангүй тийм ээ. За нэг ээж аав манай хүүхдээ ингэсэн байна гэж гомдол нэг удаа гарсангүй. Ер нь бол энэ дээр маш хатуу зарчмаар бид нар ингэдэг. Дээрээс нь нөгөө том хүүхдүүд нь бага хүүхдүүдэд улам эрхлүүлээд халамжлан үхээс манай дээр бол тийм юу гэдэг тийм одоо тэр процесс бүнгэрсэн шүү дээ. Одоо тэр дээр ягаа гээ нэр атман цаа одоо нэр болсон. Тэнгүүд одоо яг ээж аа нар тийм асуугаад байгаа. Хүүхэд дээрлэх үү, мэрлэх үү, үгүй. Ерөөсөө одоо тэр процесс бол өнгөрсөн шүү гэдэг зүйлүүдээ бас. Тэгээ дээрэс нь цуслангийн өөрийн дотоод журам, дэг журмаар бол мэдээч тэр асуудал бол огтосоо байдгүй. Тэгээ багш нар бол одоо бэлтгэгдсэн. Одоо хэдэн сарын өмнөөс бараг бид нар чинь багш нараа бэлддэг тийм ээ. Сургалтанд хамруулдаг ч юм уу иймэрхүү байдлууд. Тэгэхээр манай цуслан дээр бол янз бүрийн тийм асуудал бол ерөөс октоосо байхгүй. За дээрээс манай дээр 24 цагийн эмчнэр ажилладаг. 24 цагийн жижиг багш нар ажилладаг. Тэгэхээр хүүхдүүд нөгөө өвдөж зоох уу, яах уу, ээж аа нар санаа зоох шаардлага. Хүүхдийн эмчин байж, мэрэгчлийн хоол зүй, хоол унд нь байж, бүх мэрэгсэн багш нар нь байж, тийм ээ. За дээрээс нь одоо ингээд нөгөө ойлвол бүгд л хүсэл эрмэлзэлтэй ирж байгаа хүүхдүүд учраас тэр орчин бол өөр айгүй. Ер нь бол гой бүртнэ л гэж ээж авдаас хэлээд. Төрөө бас яранд донд ярьжсэн л та нөө экстрим тийм байна гэд тийм мэдээж одоо өдрийн 3 хичээл ороод гэл ингээд хүүхдүүд бас тий айгүй их хичээлэр л яагаад байх юм бэ гэж бодно тий тэгээд энэ дээр бас экстрим гэдэг нь бас нэг тий яг хөтөлбөрт нь бас яг яаж орсон юм бэ тий мэдээж хэрэг одоо яг л энэ байгальтайгаа гоё уялдаж байх юм бэ гэж ойлгож байна л та. Тий тэгэхээр яг нөгөө англи хэлний үед бол заа яг нөгөө хүүхдүүдийн мэддэг англи хэл бол биш шүү. Тэгээ онлайн англи хэл биш. Маш хэрэглэнэ төвшин. Би түрүү хэллээ шүү дээ. Англи хэлийг 26 цагийг бид нар хэдэн жил үздэг үлээ, тийм ээ. Present simple-с ахгуулаад үзээлээдэг, 12 дугаар анги төгсөлтөө үзээлээдэг. Манай нэг боловсролын системийн нэг алдаа байгаа. Яг энэ шинжлэх гэж чадахгүй байна, тийм ээ. За, яг энэнгээр юу гэдэг юм бэлдсэн хүүхдүүд бол маш их англи хэлэндээ дуртай болдог. Тийм ээ ингээл цаагаад өгчихгүй дэгшээ гэдэг хандлага маш их гарч ирдэг тийм ээ. За ингээл нөгөө тэгээ хичээл бичээл орж очих урам нь тэрэд байхгүй шуу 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 гэд хоорондоо яриад байдаг байхгүй ингээл цаагаад өгч ингээл цаагаад өгч гэдэг ёо энэ зүйл а ингээл энэ тэнгууд бид нар чинь нөгөө тэрэндээ улам ингээл баярлал юу ядарч мадрах тийм байх а тэнгууд энийг болвол мэдээч хүүхдүүдэд зоохгүйгээр маш хоёр англи хэлээ олзгоор зоохгүй заагаад өгч нөө гэдэг процесс манай мэрэгшлийн одоо ганц гол бэрийн сургалт шүү дээ манай би боломжсрын төв а хоёрт нь болохоор бид нэг нэг цуслан сургалтууд гэхээр яг нэг түрүүн ярьж байлаа шүү нэг оршколт давмгаалцсан байдаг аа нэг бүч мүч нэг бөмбөр мөмбөр нэг чагсаал мэгсаал гэх нэг а манайх бол нэг евро стайлтай гэж тэгэхээр евро стайл гэдэг нь яаж юм гэхээр одоо ер нь бол евро гэхээс илүү ааз ч самар кампад маш их гардаг бусад орнуудад а гэтээ яаж юм гэхээр маш их хүүхдийн нэг шамцыг сорьсон тийм э ажралын гармоныг ялгаруулах хэмжээнд юу яадаг хөтлөрөд олсвол тэр учраас бид нар энэ жилийн үед нэг экстрим
хөтөлбөрүүдийг маш их хэрэгжүүлсэн. За тэрэн дээр одоо хүүхд хүүхдийн насны онцлог тохирсон одоо мотоо унах тийм ээ. За гэтээ дандаа мэрэгчлийн хүмүүст явна шүү дээ. Тэгээд тусгаар тойрогт ч юм уу за морь унах тийм ээ. За морийг бол бас л мэрэгчлийн хүмүүс нь хөтлөөд аваад явуул ч юм уу мэдээж жоохон хүүхдийн морь дээр амгаа явуулчихгүй шүү дээ тийм ээ. Тэгэхээр бүх юм нөгөө хийж байгаа хөтөлбөрүүд маань аюу онцгой. За дээрэс нь одоо ингээл хүүхдүүд маань хоорондоо одоо байлдах байлдааны юмнууд хүртэл байж байгаа. Өрсөлдөөн тийч өрсөлдөө яваад шүү дээ тийм ээ. Тэгэхээр ийм нэг гоё хүүхдийн өрсөлдөх чадамжийг нэмэгдүүлсэн, мотивацчулсан тийм ээ. Ийм маш гоё хөтөлбөрүүд байгаа. Тэгээ одоо нэгдүгээр ээлж мэлж нээлт бол остой жинхэнэ амар юм болох гэдэг шүү. Тий. Одоо бид нар одоо нууцад хэлгээд яах вэ? Гэхдээ манайхан хүртэл ингээд нэгдүгээр ээлж нээлтэнд очичихэд хүүгээд гоогаад байгаа аахгүй. Ажилчид хүртэл тэгээд байгаа. Тэгээд одоо нэгдүгээр ээлж бол бас хоёрдугаар ээлж хоёр бол маш өндөр юутэ явж байна. Эрс бүртгэлтэй бол явж байгаа. Тэгээд ямар ч байсан ээж авнартаа хэлэхэд бол за энийг бол юу гэдэг маркетинг реклам гэж бол битгий хараарай. Мэдээж бид нар сайн юмыг түгээх гэдэг сайн хөтөлбөрийг түгээхээс өөр арга байхгүй тийм ээ. Тэгэхээр та хэд маань одоо манай Facebook-ийн пейжээр ороод тийм ээ судлаад өнгөрсөн жилүүдийн өмнөх жилүүдийн бүх одоо манай хөтөлбөр юмуд байгаа тийм ээ. Бүх одоо хүүхдүүдийн сэтгэлдлүүд байгаа. Тийш ороод судлаад одоо би боловсруулаа би education center гэдэг одоо яг манай доор гарч байгаа тийм ээ. Энэнгээр бас ороод судалж олно. За мөн одоо бүртгэл дуусах тийш хандж байгаа учраас бас нэг нэг аргатай хүүхдээ ямар ч байсан 10 хоногт бол бид нар хүүхдээ чинь бол тийм ээ. Хүүхдээ ямар ч сан маш гоё аз жаргалтай байлгах нь хүүхдүүд маань цуслагаас явах та үйлдэл юм даа ер нь бол тийм. Тэгээд 10 хоног бол бас хүүхдүүдийн хувьд бол баггүй хугацаа шүү дээ. Тэгээд яг энэ дээр одоо яг англи хэл заах тэр процессыг бол маш онцлогтой гэж бодож байна л дээ. Бид нар одоо сураал гэдэг түрүү тань хэлдэг шүү дээ. Ингээл дүүрэм сураал гэдэг уншиж чадахгүй, бичиж чадахгүй мэдээд гэдэг тийм маш олон үг мэдээд гэдэг. Тэгсээр нэ ярьж чадахгүй байгаа даа шүү дээ. Энийг тийм маш хурдан аргаар ингээд сургаж гэн гэдэг бол айгүй үр дүнтэй юм сайхан одоо юу сургалт те дээрэс нь амралт гэж ойлгож байна. Тэгэхээр одоо яг одоо 6 сарын 17-нд буюу эх нэг төдөр дараагийн нэг төдөр те манай би summer camp нэг төрөлж явах гэж байна. Хотдох сургалт буюу англи хэл волейбол хөсөлсөн хөтөлбөр маань бас давхар эхлэх гэж байна. Тэгэхээр магадгүй та summer camp-д хүүхдээ хамрагдуулах боломж байхгүй байгаа бол хотод буюу те манай волейбол англи хэл хөсөлсөн хөтөлбөрийг бас сонгох боломжтой. Тэгэхээр та бүхэн маань манай төв байран дээр ирээд би education center те буюу манай төв байран дээр ирээд 7 хоногийн ажлын цагуудаар бид бүхнээс мэдээлэл аваад те орчин цаанд танилцаад бүрэн дүр мэдээлэл авах бүрэн боломжтой байгаа. Манай линкүүд үгүй болохгүй байгаа гэдэг. Яг тэр маш олон хүмүүс ингэ хандаад ирэхлээр линк нь ажиллахгүй байх магадлалтай. Тэр тохиолдолд та бүхэн доор гарч байгаа утсаар болон манай пэйж утсаар одоо чат үчээд одоо асуухыг хүссэн асуултаа асуух бас бүрэн боломжтой байгаад байгаа шүү гэдэг хэлмээр. Хаягийн хувьд яг төв хаяг нь хаана вэ? Саруул зах нарны зам гэдэг саруул төв гэх юм бол ерөнхийдөө амдашгүй манайхыг Монгол Олимпикс яг зүүн талд хоёр давхар амдашгүй дээр би education center гэдэг ногоон байрлал байгаа. Гадна зогсолтой гэх юм. Тэгээд бас зогсоол асуудалтай болж байна шүү дээ тийм. Хүүхдүүд зориулсан маш сайхан хөтөлбөрийг одоо ингээд хийгээд маш олон жил болж байна. Дээр нас нэг юм гоё одоо боловсролын төв юм байна. Өөрөө үг бас байдаг болов уу гэж бодож байна л дээ тийм. Хүүхдүүдийг бас өөрөөлсөн ч юм уу. За тий яг оройг хэлсэн илүү нөгөө бидний хувьд мэдээж би боловсролын төвөөс нөгөө хүүхдүүд бүхэн за эцэг эх бүхэн бол нөгөө бид нар ярьдаг таажралыг мэдэрдэг шүү. За гэхдээ ямар ч хэлсэн манай одоо боловсролын төвд явсан хүүхдүүд за зусан сургалтанд явсан хүүхдүүд өөрчлөлтийг өөрөөсөө хайж эхэлдэг тийм ээ. Өөрчлөлтийг өөртөө бий болгож чаддаг. Магадгүй зусланд явсан хүүхдүүд одоо ингээд намар орж ирэл гоё волейболын сургалтанд явна гэл тэнгуут ээж аав нуртал тийм ээ. Манай хүүхдүүд ингээд спорт үзэж сонирхдаг байсан. Одоо зүгээрс тах улаан галзуу нөгөө хаалт нь олно гэл нойр нь өрөхгүй байна гэл ингээд ярьж байгаа. Тэгэл англи хэлэн дээр гэл тэгчэл өстой манай хүүхдүүд бүр ингэсэн чил бүр одоо өөр газар мазар эндэл явна гэдэг юм. Ерөөсөөр бүр эндэл тийм ээ. Ингээс ерөөсө бүр яг юм нэг тогтсон юм нэг түншттэй одоо болчихж байгаа жишээ нь. Тэгэхээр ямар ч байсан бидний хувьд бол эцэгчүүдээ одоо амлах тийм ээ боловсролыг бол бид нар бол хангалттай төвшөнд бол амлах чадна. А за хүүхдүүдийн одоо хөгжлийн асуудлыг бол тодорхой хэмжээнд яг пүүлний бол мэдээж 10 хоногт бид нар хөгжүүлж чадахгүй ч гэсэн дахинд нь хөгжил гэдэг зүйл боловсрол гэдэг зүйл тийм ээ хувийн хөгжлийн асуудлуудыг бол бид нар суулгаж өгч бол чаддгийм аа. Тэгэхээр яг энэ процедурыг бол мэдээж 10 хоногийн хугацаанд хүүхдүүдтэй бол суулгахаар бол бэлтцсэн одоо цуслангаа эхлэхгээл сургалтуудаа эхлэхийг хүлээгээл бүгд тогтолцоогоо л одоо гоё яддаг аахгүй хүүхдүүдийн хамгийн гол нь тий. Тэгэл одоо ингээл хүлээгээл байж байна да. Тэгэхгүй болцлаа та хүүхдүүдтэйгээ. Яг зөвний одоо ингээл
кемпийн үйл ажиллагаа хийхэд бол та бүхний маш их одоо хөдөлмөр одоо тийм яг эхэлж байгаа маш их одоо завгүй ажиллаж байгаа гэж бодож байна л да. Тэгээд бас ийм хүүхдийн хөгжилд тийм сайхан хувь нэмэр оруулж байгаа тана би education төвийн бас хамт олонд маш их баярлаа. Тэгээд одоо яг ирэх гэж байгаа энэ их ажилд нь амжилт хүсье. Тэгээд үргэлж бас хүүхдүүдийг тийм ирээдүй болсон хүүхдүүдэд ийм сайхан хөтөлбөр тийм сайхан зүйлээр хангаж өгч байгаа та бүхэндээ маш их баярлалаа. За тэгэхээр үзэгчдээ бас би education төвийн маань зуны кемпийн амралт болоод за мөн төв одоо Улаанбаатар хотдох сургалтын эсэлтүүд эхэлсэн байна. Тэгээ та бүхэн доор хуцсны дугаараар бас мэдээлэл аваад дээрэс нь Facebook page хуудас руу н ороод өмнөх мэдээллүүдийг бас аваад бас судлаад үзэж болно шүү. Тэгээд 1-2 дугаар ээлж бас маш цөөхөн байгаа учраас энэ ээлжтэй бушуухан оруулаад тэг хүүхдийнхээ бас зуны амралтыг бас үр дүнтэй өнгөрүүлэх юм бас сайхан хөтөлбөрт хамруулаарай гэж хэлмээрэн. Тэгээд өнөөдөр кофе цай нэвтрүүлгийн маань зочдоор би education төвийн боловсролын төвийн хамт олон оролцлоо. Та бүхэндээ маш их баярлалаа. Үргэлжлүүлээ, UVS-тэйгээ хамтагаараа.